За, сайн байцгаана уу? Би шинэ үеийн сургуулийн математикийн багш Идэр Зохилон байна. Математик гэдэг өөрөө их том шинжлэх ухаан бол хүний оюун ухаан, сэтгэлгээг тэлж ер нь амьдрал ахуй өргөн хэрэглэгддэг. Тийм, миний багаас мөрөөдсөн хоёр зүйл байдаг. Би математикч, тэгээд дуучин болох мөрөөдөлтэй. Суурь, pop, rock ер нь бүх төрлийг тийм дуулж өөрөө дуулахыг бас хипхоп хүртэл бас их сонирхдаг. Ер нь багш гэдэг мэргэжил өөрөө их гэгээл их сайхан мэргэжил. Хүүхдүүдэд хичээл зааж тэдэнтэй ярилцаж байхад маш их эрч хүч, энергийг авдаг. Их гэгээл их сайхан мэргэжил. Энэ мэргэжлээр их бахархдаг. Ерөнхийдөө энэ тэмцээнд бол би чамайг нэлээн тод мөртэй үлдэх үлдэцтэй юм хийж ороосой гэж хүсэж байна. Тийм болохоор чамд одоо яг би бол энэ удаа тэнцвэрлээ. Дараагийн шатнуудад өөрийгөө маш сайн бэлдээрэй. Үнэхээр сайн бэлдээ. Яг би чи ахаасаа сурж болно шүү дээ. За. Тайзан дээр их сайхан дуулаад гараад ирэхэд бас их сайхан залуу байна. Манай тайзыг бол их гоё чимхийлэл ингээд ахтайгаа хамтдаа гараад гараад ирсэн тийм ээ. Бас их гоё зан байж штэ. Баярлалаа. Жохой багш уу? Багш. Юуны багш? Баярлалаа. Математикийн багш ингэж дуулна гэдэг бол бахархалтай. Баярлалаа. Баярлалаа. За, сайн байцгаана уу? Би шинэ үеийн сургуулийн математикийн багш Идэр Зохилон байна. Математик гэдэг өөрөө их том шинжлэх ухаан бол хүний оюун ухаан, сэтгэлгээг тэлж ер нь амьдрал ахуй өргөн хэрэглэгддэг. Тийм, миний багаас мөрөөдсөн хоёр зүйл байдаг. Би математикч, тэгээд дуучин болох мөрөөдөлтэй. Суурь, pop, rock ер нь бүх төрлийг тийм дуулж өөрөө дуулахыг бас хипхоп хүртэл бас их сонирхдаг. Ер нь багш гэдэг мэргэжил өөрөө их гэгээл их сайхан мэргэжил. Хүүхдүүдэд хичээл зааж тэдэнтэй ярилцаж байхад маш их эрч хүч энергийг авдаг. Их гэгээн их сайхан мэргэжил. Энэ мэргэжлээр их бахархдаг.